Шинэ 7 өдрийн мэдээ үзэгчтэй Монголын мэдээ телевиз цагийн үрд мэдээллийн хэлбэрийн даваа гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчд анхаарлаа хандуулна. Коронавирусын батлагдсан тохиолдол 140 улж нэмэгдлээ. Маргааш энтгэг улсаас 190 иргэн эх орондоо ирнэ. Барилгын ажил эхэлж байгаа энэ үед цементийн үн өсөөд байна. Японд амьдардаг Буряди мөнх учир элэгнэгт монголчуудаа орон байраар тусалж байгаа тухай Японд дох тусгай сурвалжлагч Аривс мэдээ ирүүллээ. Хятад улс маш богино хугацаанд 50 тэрбум амны хаалт экспортлж бизнесийн энэ салбарт түүхэн дээд үзүүлэлт тогтоолоо. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй тав өнөөдөр цагийн хүрдээс хүлээ авч үзээрэй. За манай улсад COVID-19 цар тахлын зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдол нэмэгдсээр байгаа тул та бүхнийг амны хаалтаа тогтмол зүүж хөвшхийг уриалж байна. Ингээд эхний мэдээ танилцуулъя. Өнөөдөр дөрвөн иргэнээс коронавирус илэрлээ ингэснээр батлагдсан тохиолдол нийтдээ 140 болж байна. Халдварвсан иргэд Дархан уул аймаг, Орхон аймаг халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлалтад байсан Оросын холбооны улсаас ирсэн цэргийн сургуулийн оюутнууд байсан байна. Мөн 3 иргэн эдгэрч соёл руу шилжлээ. Эдгэрч гарсан 3 иргэний 2 нь оюутан, нэг нь 53 настай эмэгтэй байсан. Эдгээр иргэд 30-аас 45 хоногийн хугацаанд эмчлэгдэн эмнэлгээс гарчээ. 3 лабораторид 47 хүний шинжилгээ хийсэн байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн лабораторид 43-нд давтан шинжилгээ хийхэд 39 хүнээс коронавирус илэрээг байна. Одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвд 116 хүн хяналтанд эмчлүүлж байгаамаа. За эдгээр Орхон, Дархан уул аймагт байгаа илэрсэн тохиолдлыг бол хөсөөдөд татаж авч эмчилгээр явсан байгаа. Авчрахаар зохион байгуулагдаж байна. Биеийн байдлыг хэлье. Хөнгөн 1 байна, дунд зэрэглэлтэй 91, хүндөвтөр 24 байна өнөөдрийн байдлаар. Хэлийн чандад манай улсын 30 гаруй иргэн коронавирусын халдвар авсан. Үүнээс шивэдэд байгаа нэг хүний биеийн байдал маш хүнд байна. Тухайн иргэн цэхийн амьдруулах тасагт уушгины 80% нь ажиллаагүй болсон гэсэн мэдээлэл эрүүл мэндийн яамд иржээ. Бусад хүмүүсийн биеийн байдлыг хөнгөн учраас гэрийн тусгаарлалтанд байгаа гэлээ. Халдвар төвчний судлалын үндэсний төвийн бэлдсэн 250 ор ачаалт нэмэгдвэл дараагийн эмнэлэгт шилжүүлэх ажил хийгдэх юм байна. Халдварын сэргийлт хяналтын гормыг хатуу баримтлахын тулд халдвартай хүнийг өөр газруудад байлгаж халдвартай голомтыг цамтгахын тулд бид нар халдвар төвчин судлалын үндэсний төвд зөөвөрлөгдөн орж ирсэн халдваруудаа бол тусаарлж эмчлэх зорилтыг тавиад тэгээд бол 2 аймгийнхаа 3 батлагдсан тохиолдол зөөвөрлөж ирнэ. За Оросын холбооны оюутнуудтай бид нар зарим ээж аав нь бол бас холбогдсон байгаа. За элчин сайдын яам болон улсын онцгой комиссын штабуудтай холбогдож байгаа. Эдгээр оюутнуудын биеийн байдал бол харьцангуй сайн байгаа. Эмчийн хяналтанд тухайн сургуулиас нь өдөрт бол 3 удаа хоолдогдог, өглөө болгон эмч үзэж хяналт тавьдаг ийм хяналтанд байгаа учраас манай эцэг эхчүүд бас сандарч хэвдэх хэрэггүй. Оросын холбооны улсын хотуудад өвчний дархалт нэмэгдэж байгаа учраас сэлэнг хөвсгөл булган доронт хувс хинти зэрэг хил залгаа аймгийн иргэд бэлэн байдлаа анхан чухал байна. Дээрх бүс нутгийн иргэд амны хаалтаа тогтмол зөөх олон нийтийн газраар явахгүй байхыг эрүүл мэндийн яамнаас онцгойл анхаарууллаа. Өнөөдөр Дэлхийн банкнаас эрүүл мэндийн байгууллагуудад суурин дижитал эрентгийн аппарат үлээгэн өглөө коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төслийн санхүүжилтийн хүрээнд нийлүүлж байна. Суурин дижитал эрентгийн аппаратыг 21 аймаг нийслэлийн бүх дүүргийн нэгдсэн эмнэлэгт олгох юм байна. Суурин дижитал эрентгийн аппаратыг эхний ээлжид 3 дугаар шатлын эмнэлэг болон дүүргүүдийн нэгдсэн эмнэлэгт хүлээлгэн өглөө. Аппарат нь зөвхөн коронавирусын үед ашиглах бус цаашид уушиг хатгалгааны үзлэг онцлогоонд бүрэн ашиглах боломжтой юм а. Дэлхийн банк Монгол Улсын Засгийн газрын хооронд байгуулсан санхүүгийн хэлэлцээрийн хүрээнд нийт 26.9 сая Америк долларыг Дэлхийн банк баталсан. Энэ хүрээнд үе шаттайгаараа тоногд хөрөмж нийлүүлж байгаа нь энэ юм а. Монгол улс коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх чиглэлд маш сайн арга хэмжээ авч ажиллаж байгаа. Энэ нөхцөлд эрүүл мэндийн байгууллагуудын тоногд хөрөмж хамгийн чухал. Иймд бид энэ чиглэлд хөрөнгө оруулалт хийж үе шаттайгаар тоногд хөрөмжүүдийг нийлүүлж байна. Энэ удаагийнх бол 2 дахь нь. Цаашид ч бид нэн хэрэгцээтэй тоногд хөрөмжүүдийг нийлүүлнэ. Дэлхийн банкнаас өмнө нь зөөврийн дижитал эрентгийн аппаратыг бүх аймаг нийслэл хотын эрүүл мэндийн байгууллагуудад нийлүүлсэн. Манай улс 2007 онд эрентгийн аппаратуудыг худалдаж авсан байдаг. Одоо ажиллаж байгаа нь хуучирч ихэнх нь эвдрэл гэмтэлд оржээ. Энэ удаагийн суурин дижитал эрентгийн аппаратууд нь орчин үеийн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн гэдгээрээ давуу талтай. Улсын нэгдүгээр төв эмнэлэг бол одоо бас хүнд одоо эмчилгээ үйлчилгээ шаардлагатай ийм улсуудад одоо тусламж үйлчилгээ үзүүлэхээр тодорхой хэмжээний ор тоног төхөөрөмжүүдийг бэлдсэн байгаа. Үүн дээр бол өнөөдрийн одоо энэ Дэлхийн банкнаас шийдэж өгж байгаа энэ суурин дижитал харалттай эрентгийн аппарат бол Төлийн чухал юм аа. Одоо хүмүүсийнхээ эрүүл мэндийг одоо цаашд нь хянах, ялангуяа тэр уушгины хүндрэлүүдийг хянахад нэн шаардлагатай чухал юм аппаратаар хангаж өгж байгаа энэ Дэлхийн банк эрүүл мэндийн яамдаа бас баярлж байгаагаа илэрхийлье. Суурь аппаратын үнэ нь 256 сая төгрөгийн өртөгтэй юм. Цаашдаа ч Дэлхийн банкнаас нэн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг эрүүл мэндийн байгууллагуудад нийлүүлэх юм аа. Улсын онцгой хэмсээс гаргасан шийдвэрийн дагуу гадаад улсаас Монгол иргэдэд татан авах тусгай үүргийн онгоц өнөөдөр Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудлаас эндэхийг зорилоо. Онгоц өглөө 55 минутад хөөрсөн, 8 цаг 55 минут хөөрсөн, харин маргааш өглөө Улаанбаатар хотод 7 цаг 30 минутад газардах юм байна. Энэ нислэгээр нийтдээ 190 орчим хүн эх орондоо ирнэ. Жижиг оврын онгоц явж байгаа 160-70 хүний судалтай. Судал дээр орох хүмүүс нь бүгд болчихсон. Бүх өвчтөй хүмүүсийг татж байна. Бүх өвчтөй хүмүүсийг энэтгэд одоо дараа нь өвчтөй гэж ямар нэг асуудал гарахааргүй болтол бид нар татлаа. Дараа дараагийнх асуудлыг бид нар төлөвлөж байна. Ер нь болж игэл одоо бүх улс орнуудаас татж авчих ийм бодолтой байгаа. Зүгээр одоо гадаадд байгаа иргэдийн зовлон бэрхшээлийг ойлгохгүй байна гэж энэ улсын онцгой комиссийг засгийн газар гэж бодож байгаа бол үгүй. Засгийн газрын тэргүүн бол Монгол улсын иргэдийг татж авчраа л гэж үүргэсэн. Бид нар өөрсдөө боломжтой тулгуурлал авчирж байна. Өөр улсууд руу шууд нислэг хийх, өөр бусад орноос ялангуяа харьцангуй хол зайд байгаа улсуудаас иргэний татаж авах ажлыг ойрын хугацаанд хааш нь хийх судалгаа байгаа. Бид нар хийн. Тэрийг аль бие ёсоор төлөвлөж жогод аль бие ёсоор хэвлэл мэдээлэл хэрэгслэр зарлана. Яг энэ мөчид тав өдөр сууж байгаа ярилцлагын үед бол би тэр цаг хугацаа тэр төлөвлөгөөг хэлэх боломж алга. Бид нар төлөвлөж байгаа тийм. Гэхдээ энэ төлөвлөгөө арга хэмжээ маань тасрахгүй гэдгийг л аль бие ёсоор хэлье. Хан улдүүрэгт барьж байгаа нийслэлийн их хүүхдийн нэгдсэн эмнэлгийн барилгыг ирэх сард ашиглалтад хүлээлгэн өгнө. Өнөөдрийн байдлаар гүйцэтгэл 97%-тай. Сангийн яамнаас санхүүжилттэй холбоотой бүх асуудлыг шийдэжээ. Одоо цахилгааны монтаж болон тогтчлтын ажлуудыг хийж байна. За миний яг зогсож байгаа газар бол Яармагт баригдаж байгаа нийслэлийн их хүүхдийн одоо нэгдсэн эмнэлгийн одоо бүтээн байгуулалтын ажил бол явагдаж байна. Тэгэхээр энэ өрөөнд бол ингээд яг бүх тоног хөрөмжүүд нь яг энэ тасгийн хувьд бол бүгд суйрлагдсан байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол одоо яг төлөвлөсөн хугацаанд гүйцэтгэх компанийн зүгээс бол бүрэн ашиглалтанд өгөхөөр болцоотой гэдэг ийм мэдээлэл өгж байна. За бүтээн байгуулалтын ажил бол нэг дуусах шатндаа орсон. За ер нь хөрөнгө мөнгө санхүүтэй холбоотой ямар нэгэн асуудал одоо байхгүй гэдэг зүйлийг холбогдох албаныхан мэдээлж байна. За эмнэлгийн маань ажил ерөнхийдөө 96%-аас дээш гүйцэтгэлтэй. Гэрээний нөхцлөөр бол 6 сарда багтааж хүлээлгэж өгөх тийм нөхцөлтэй байгаа. Тэгээд гэрээний нөхцөлийг баримтлаад 6 сарда хүлээлгэж өгөхөөр ажлын графиктаа уялдуулаад тухайн ажлуудаа шахаад ажиллаж байна. Ер нь бол хугацаанд өчнө. Нийслэл хотод төрөх эмнэлгийн ачаал өдөр ирэх бүрөө нэмэгдэж байгаа. Гэтэл Яармгийн динжид суурийг нь тавиад 10 жил зарцаасан барилга бол 300 ортой төрөх эмнэлгээ. Төрөх эмнэлэг 140 ортой, амарчих газар 160 ортой хүүхдийн төрөлцсөн нарийн мэргэжлийн төв бүхий их хүүхдийн цогц эмчилгээ үйлчилгээ үзүүлэх нэгдсэн эмнэлэг байх юм. Дэлхийн банкнаас шаардлагатай тоног төхөөрөмжийг нийлүүлнэ. Мис заслын дасгийн тоног төхөөрөмжийг бүрэн суйрлуулжээ. Дөрвөн блок гэс бүрддэг. А хэсэг нь бол 89 давхар, наад бол 7 давхар ийм барилгууд байна. Тэгээд нийтээ 32,000 м2 талбайтай. Нэг блок бол үндсэндээ бараг орсон. Үлдсэн 3 блокийг тэгээд тэр хүчил төрөгчийн үйлдвэр одоо дэд бүтцийн бас нэг тэр төвүүдийг бол ашиглалтанд оруулна гэж байгаа. Ер нь 6 дугаар сарда багтааж оруулах ийм чиглэлтэй тэр компани үйл ажиллагаа явуулж байгаа. Гацсан зүйл бол байхгүй. Эмнэлгийн орох гарах гарцыг тодорхой болгон бүтээн байгуулалтын ажлуудад дуусах шатндаа оржээ. Эмнэлэг ашиглалтанд орсноор их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв дүүргийн эмнэлгүүдийн ачаал 2 дахин буурах боломжтой юм. Мөн цар тахлын энэ үед шинэ эмнэлгийг нэмэлтээр ашиглах боломжтой төдийгүй 1000 гаруйар дийлгэх хүчин чадалтай юм а. Шинэ коронавирусын халдварч өөрөө амьсгалын зам нь тэр дундаа уушиг гэмтээдэг. Одоо хүний амьсгалын дутагдлалд орулдаг учраас энэ хүчил төрөгчийн үйлдвэртэй эмнэлэг маш чухал юм байна. Эсхийн газар шуурхаа хуралдаж барилгад дутуу байсан хөрөнгийг шийдвэрлэдэг өгсөн. Эмнэлгийн 2 блок ашиглалтанд ороход бэлэн болсон байна. Бусад блок болон шугам сүлжээний ажлууд хуваарийн дагуу хийж байгаа гэдгийг гүйцэтгэгч компани зүгээс мэдээлсэн. Төлөвлөгөө 9-оор ирэх сарын сүүлээр бүрэн ашиглалтанд хүлээ авах юм а. Өнөөдрийн байдлаар COVID-19 цар тахлын улмаас эх орн руугаа буцаж чадахгүй өдрийн эрт тусам санхүүгийн хямралд орж байгаа иргэд хэлийн гадна олон байна. Тэгвэл Японы улс дахь тусгай сурвалжлагч Харвис яг дээрх шалтгаанаар нутаг буцаж чадахгүй гацсан монголчуудаа тусалж байгаа мөнгө хочрын тухай сурвалжлаа. Энэ залуу Брэдийн мөнгө хочор гэдэг. Тэрээр Японд 10 гаруй жил амьдарч байгаа. Сургууль төгсөө үргэлжлүүлэн тэндээ амьдрах шийдвэр гарган 2017 оноос MB компани байгуулсан. Коронавирус гарахаас өмнө тэрээр ихэвчлэн монголчуудаа цагийн ажилд зөөчлө оруулдаг байсан. Гэтэл цар тахал дэгдэж, гадны байтугай японочдын хувьд чичгээсэн ажлын байраа хадгалж үлдэх гэдэг хүндхэн сорилт тулгараад байгаа. Ийм хүн цагт MB компани захирал мөнгө очор монголчуудаа туслах санаачлаг гаргаж, ялангуяа төр хугацааны визтэй ирсэн монголчуудаа өртөг өндөртэй Токио хотод байрандаа үн төлбөргүй суулгаж байна. Ажлын байраа ингээд тавилга мавилгыг гаргаад тэг ингээд хүн байлганаа. Тэгээ холбогдоод ирээрээ гэсэн тийм зар тавьсан байхгүй. Тэр зарын дагуу боллоо. Тэгэл яг би бол одоо жишээл жоохон азтай гэх юм уу яах юм. Ийм үнтэй ингээд таарад ингээд орчих чинь тийм. Яг ийм үнтэй таарахгүйгээр өчнөө олон хүмүүс энд байгаа шүү дээ. Зарим нь одоо цэцэрлэгийн годамжийн сандал дээр хүртэл унтаал хоноолонжэл явж тийм. Утсаа зэнэглэхийн тулд зарим нь комбинигийн нойлд нь хүртэл орж утсаа зэнэглээ. Тэнд бас нэг өөр тэгээ авийн Facebook мөнх рүү гарах тэр мэрийг хүртэл нойлд хүртэл шийдэд явж байгаа юмсан даа байхгүй. Тэгэхээр айгүй хэцүү байгаа. Аялын визээр ирсэн монголчууд өдөөгөө сургуулаа төгсчөөд ажил хийх боломжгүй болдог оюутнууд. Тийм оюутнууд орон байрны хувьд их хэцүү байна. Хурдан Монгол руугаа харьмаар байна гэж сошиал орчинд миний иргэн тойрны хүмүүст их яриа сонссон. Ийм дөрөнд зар оруулъя олон хүнд өрхүүднээс. Тэгэд угаасаа амьдрах зориултай байр гэхээс илүү албан байгуулах ус учраас илүү олон багтах үүднээс найстайгаа зүг одоо офисын ширээ, сандал, принтер, компьютер гэдэг бүгдээрийн зөөж гаргаад ингээд та бүхэн харж байгаа хоосон байдалтай зургийг оруулаад цар тавьсан. Цар тахлын улмаас Японы улсын нийслэл болон зарим хот мужид онц байдал зарласан хэвээр байгаа. Японы улсын зүгээс дотоодын иргэд болон дунд урт хугацааны визтэй ирсэн гадаад улсын иргэдэд эдийн засгийн дэмжлэг үзүүлэхээ илэрхийлсэн. Харин төр хугацааны визтэй гадаадын иргэдийн хувьд визийн хугацааг төр сунгах боловч өнөөдрийн байдлаар ямар нэгэн эдийн засгийн болоод бусад дэмжлэгт хамрагдаагүй тул нөхцөл байдал өнөөдөр хүндхэн байна. Манай улсын 1000 гаруй иргэн нутаг буцах хүсэлтэй Японоос суугаа элчин сайдын яамдаа гаргажээ. Японд анх аялын визээр очиод гацсан мөн визийн хугацаа дууссан оюутнууд энэ тоонд багтаж байна. Тэгвэл олон улсад COVID-19-ийн халдвар ямар байдалтай байгаа тухай мэдээллийг хүргэхээр студид орчуулагч редактор Хариун Жимэг ажиллаж байна. Орой минь дүргээ. Орой минь дүргээ. За COVID-19 цар тахлын дэгдэлт улс орнуудад өөр төвшөнд байгаа учраас улс орнууд хөл хориогоо сулруулах тал дээр нухацтай хандаж явах шиг байна. Тухайлбал энтхийг улс яагаад хөл хориогоо сунгахаар болов гэдгээс эхлэе. Энэ бол одоо засгийн газар нөхцөл байдлаа дүгнэлт хийгээд ийм шийдвэр гаргаж байна л да. За бүгд найрамдах энэтхэг улсын засгийн газар улс орон даяар тогтоосон одоо хөл хориогоо энэ сарын 31 хүртэл сунгахаар шийдвэрлэж байна. Мэдээж одоо цар тахлын нөхцөл байдлыг тооцоод нөгөө талдаа эдийн засаг иргэдийнхээ аж байдалтай уялдуулж бас хөл хориог сулруулна. Гэхдээ зарим мужуудад хөл хориог сулруулах тахлын дэгдэлт бага байгаа бүсүүдэд бас бизнесийн үйл ажиллагааг сэргээхийг зөвшөөрч байна. За энэтхэг улс цар тахлын дэгдэлт өндөр байгаатай холбогдуулаад бас хөл хориог өчигдөр буюу энэ сарын 17 хүртэл сунгаад байсан. Тус улсад сүүлийн хэд хоногт өдөрт одоо COVID-19-ийн халдварт 4000 гаруй шин тохиолдол бүртгэгдэж нийт халдвар авсан хүний тоо 90000 давсан учраас одоо засгийн газар нь хөл хориог ингэж сунгахаар шийдвэрлэе гэж тайлбарлаж байна. За хатуу хөл хорой тус улсын эдийн засаг цэргээр нөлөөлж олон сая хүн ажилгүй болж байгаатай холбогдуулан одоо тус улсын эрх баригчид тодорхой үе шаттайгаар хөл хориог сулруулахаар одоо цар тахлын үеийн бодлого өнгөрсөн сард бол өөрчилсөн байгаа. За өчигдөр зарласан шийдвэрээр тус улсад халдварын тархалт бага байгаа хот дүүргүүдэд жижиглэнгийн худалдаа болоод бусад бизнесийн үйл ажиллагааг сэргээх, харин худалдааны том сүлжээ байгууллагууд болоод үзүр үйлчилгээний газруудыг нээхгүй байхаар болсон байна. За Бельгийн эмч сувилагч нар ерөнхий сайд Софи Уилмсиг нийслэлийн төв эмнэлэгт зочлоход нь одоо нуруугаан харуулж эсэргүүцлээ илэрхийлсэн байна. За Брюссель хотын төв эмнэлгийн эмч сувилагч нар ерөнхий сайдын цуваа одоо эмнэлгийн гадна ирэхэд урт дараалал үүсгэн ухтагтаа одоо бүгд эргэж харж нуруугаан харуулсан байна. За Брюссель Таймсын мэдээлснээр тусалсан эрүүл мэндийн салбарын цар тахлын эсрэг авч хэрэгжүүлж байгаа засгийн газрынхаа үйл ажиллагааг хангалтгүй байна гэж үзэж байна. За цалин хөлс ажиллах хүчний хомсдол зэрэг одоо ажиллах орчин нөхцөлөө сайжруулахыг шаардж байгаа юм байна. За бэлэг улс хувьд бол 11.5 сая хүн амтай юм улс одоогоор тус улсад COVID-19 цар тахлын одоо 55,000 гаруй халдвар тохиолдол бүрдэгдсэн ийм одоо нөхцөл байдал байгаа учраас эрх хоригчид бол илүү одоо хяналттай сайн ажиллах нь зүйтэй гэдэг ийм шаардлагыг одоо төр засагтаа тавьж байна. За тэгвэл манай урд хөрш бүгд найрамдах хятад улс 50 тэрбум амны хаалт экспортлсон мэдээ байна. Гол худалдан авагч орнууд нь ямар орнууд байв? За гол худалдан авагч орнуудын хувьд зах зээлийн хувьд бол Америк нэгдсэн улс, Япон, Герман гэсэн ийм орнууд байгаа. За хятадын Синхуа агентлагийн мэдээлснээр тус улс бол COVID-19 цар тахалтай тэмцэх олон улсын одоо хүчин чармайлтыг дэмжих үүднээс өнгөрсөн 3 дугаар сараас хойш бол 50 тэрбум ширхэг амны хаалтыг гадаад зах зээлд одоо экспортлсноо тайлбарлаж байна. За тус улсын Галийн ерөнхий газар цар тахалтай тэмцэх зорилгоор гадаад зах зээлд гаргасан нийлүүлэлтийн статистик мэдээллийг өчигдөр танилцуулсан. Тухайлбал одоо 3 дугаар сарын 1 хойш хятад улс 50.9 тэрбум амны хаалт, 216 сая эмнэлгийн хамгаалалтын хувцас, 162 сая оншлуур экспортод гаргасан байна. За эдгээр бүтээгдэхүүний үнэлгээ нь 134.4 тэрбум юань буюу 18.9 тэрбум Америк доллар байна. За хятад улс цар тахалтай тэмцэх чиглэлд бусад улс орнуудтай хамтран ажиллах юм сонирхолтой байгаагаа илэрхийлж, зарим улсад бас тусламжийн шугамарч гэсэн амны хаалт болоод бусад одоо эмнэлгийн хамгаалах хэрэгсэл гэх мэт бараа бүтээгдэхүүнийг бол нийлүүлж байгаа. За дэлхийн 3 дахь том эдийн засаг Япон улсын дотоодын нийт бүтээгдэхүүн энэ оны эхний улиралд 3.4% агшсан судалгаа гарсан байна. За COVID-19 цар тахлын эсрэг улс орнууд хөл хорой тогтоосноос үүдэлтэй эдийн засгийн одоо нөхцөл байдал Японы дотоодын нийт бүтээгдэхүүн оны эхний үзүүлэлтэнд одоо ийм суларсан одоо агшсан дүнтэй гарахад нөлөөлсөн байна. За Японы дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 50% эзэлдэг хувь хүний хэрэглээл гэхэд 1.7% буурсан байна. За тухайлбал иргэд гадуур хооллох, аялал зугаалгад явах нь хумигдсан учраас мэдээж одоо үүнийг дагаад хэрэглээ буурч байна. Мөн Японы автомашины худалдаа огцом буурсан. За дэлхийд даяар эдийн засгийн үйл ажиллагаа царцсан байгаагаас болоод экспорт нь 6% буурсан байна. За эдийн засагчдын хувьд бол цар тахлын улмаас 4-6 дугаар сарын хооронд бас Японы эдийн засаг илүү их хүндрэлтэй тулгарч магадгүйг анхааруулж байна. За тэгвэл Бразилийн эрүүл мэндийн сайд дахиад огцорсон байна. Цар тахлын дэгдэлт улам нэмэгдэж байгаа юм уу? Тус улсын эрүүл мэндийн сайд яагаад дахин огцрох болов гэдэг бас олон улсын анхаарлын төвд байгаа асуудал. Энэ бол яхаар одоо Бразилд COVID-19 цар тахлын дэгдэлт өндөр байгаа ийм үед одоо чухал салбарын сайд нь огцорч байгаа бол бас олон улсын анхаарлын төвд орж байна. За Бразилд 1 сарын дотор эрүүл мэндийн 2 дахь сайд огцорч байгаа гэсэн үг. Тус улсад сүүлийн өдрүүдэд COVID-19 цар тахлын халдварын тархалт эрчимтэй нэмэгдэж 240,000 тохиолдол, за нас барсан 16,000 гаруй тохиолдол бүртгэгдээд байгаа. За Бразилийн цар тахлын дэгдэлт хамгийн өндөр байгаа эхний 10 орны 4-р буюу хамгийн их тархалттай байсан Испани, Италиг давсан үзүүлэлттэй байна. За өнгөрсөн сард Бразилийн ерөнхийлөг Жаир Болсонаро цар тахлыг дарах хатуу арга хэмжээ ав гэсэн одоо ард иргэдийнхээ шахалтын улмаас тухайн үеийн одоо эрүүл мэндийн сайд мандат таг огцруулсан. За түүний оронд бол нээлсэн тэйчиг эрүүл мэндийн сайдаар томилсон ч одоо тэрээр сар хүрэхгүй хугацаанд ажиллаад огцорч байгаа юм байна. За огцорч байгаа 2 сайд бол хоёулаа эмч мэргэжилтэй. Ерөнхийлөгч Болсонарогийн шахалтаар одоо нээлсэн тэйч огцорсон болов гэж ажиглагчдын хувьд бол таамаглаж байгаа. Учир нь одоо тэд эдийн засгийн үйл ажиллагааг сэргээх мөн одоо коронавирусыг дарахын тулд одоо батлагдаагүй им хэрэглэх асуудал дээр бол зөрчилдсөн юм байр суурьтай байгаа. За ерөнхийлөгч Болсонаро булчин задрах тахлын имийг коронавирусны эмчилгээнд хэрэглэх, за хөл хоройг сулруулах зорилготой байгаа нь эрүүл мэндийн сайдын бодлоготой одоо зөрчилдөж эхэлсэн. Энэ бол одоо дахиад эрүүл мэндийн сайд ногцрох гол шалтгааны нэг болжээ гэж бол олон улс харж байна. За олон улсад одоо COVID-19-ийн цар тахалтай холбоотой мэдээллийг орчуулагч редактор Ариун Чимэг тав хүнд хүргэлээ. За тун удахгүй гадаад мэдээний цагаар хэрэгэн уулзцай. Сая өрд меделі өтілбір өргілжіл жөйін, олсы құрылдық арчысынамын бүлдігі парламентін 4 жилін өйләжілғанды дөңіл тесін бән. Эрхцон хөвді томахын шенчіл әпчіріқ үнцін хөйлі неміл төрчілтід арчысынамын чохол санды тоссын гэдгийг илэрхийллээ. Энэ парламентар хилэлцэн баталсан 1400 орчим хууль тогтоомжоос онцлох нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Энэ өөрчлөлтөнд ардчилсан баялагын шударга хуваарлалт, улсын хурлын гишүүний ёс зүйн зэрэг асуудлыг хөндөж тусгуулсан гэлээ. Ерөнхий сайдын бүрэн эрхийг нэмэгдүүлэх, улсын хурлын гишүүн давхар дээлтэй байхыг бууруулах, за орон нутгийн зарим нэгэн бие даасан байдлыг, эдийн засгийн нөхцөл байдал татварын байдлыг нээх шүүхийн шударга тогтолцоог буу болгох зэрэг ийм тодорхой саналуд бол дэмжигдсэн гэж бид ингэж харж байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд арчилсан намын бүлгээс дангаараа 58 хуулийг санаачилсан. Энэ 4 жилийн хугацаанд ардчилсан нам ардчлалаа хамгаалахад анхаарч ажилласныг бүлгийн дарга Эрдэнэт хэлж байна. Хэдийгээр үндсэн хуулиа засаж сайжруулсан ч иргэндээ хүртээмжтэй өгөөжтэй эдийн засгийн өсөлтийг бий болгоогүй асуудлыг гишүүн Наран Туяа хөндлөө. Статистикийн газраас судалгаа гаргасан байсан Монгол айл өрх бүрийн орлого бол нэмэгдсэн. За энэ өсөлт яг юугээр ямар одоо орлогоор өсөд байна гэдгийг судалж үзэхэд бодит үйлдвэрлэл юм уу? Бодит орлогоор биш. Халамж нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэвэр тэтгэмжийн орлогоор тухайн айлуудын өрх гэрийн орлого өссөн байгаа. Тэгэхээр энэ бол өсөлт газар дээрээ буух байгаагийн нэг том илэрхийлэл энд харагдаж байгаа. Ирэх 4 жил монголчуудад эдийн засгийн хувьд амаргүй байна. Тухайлбал олон бондын өрөө төлж эхэлнэ. Тиймээс дараагийн парламентад өндөр хариуцлага ирнэ гэдгийг ардчилсан намынхан илэрхийллээ. Монголын мэдээ суугүзэгч та бүхэнд улсын хурлын сонгуулийн хууль эрхцэн орчин сонгуулийн кампанид ажилтай холбогдох цуврал тайлбар мэдээлэл хүргэх болно. Энэ удаагийн тайлбарыг Таймч Алтан гэрэл хүргэхэд бэлэмсэн байна. За үзэгч та бүхний амгалан гэрээ. За сонгуультай холбогдох зарим тайлбар мэдээллийг хүргэе. За манай улсын хувьд 1992 онд улсын хурлын анхны сонгуулийг зохион байгуулж байсан. За тухайн үеэс хойш 7 удаагийн сонгуул болсон. За энэ удаа 8 дахь сонгуул болж байна. За ер нь сонгогчдын тооны хувьд бол сонгуулаас сонгуульд одоо байнга нэмэгдэж байсан. За зарим одоо тоо мэдээллийг үзэж та бүхэнд хүргэе. За сонгуулийн эргэгийн хорооноос гаргасан судалгаанаас үзвэл 1992 онд 1,085,000 сонгогч нэрсэн жагсаалтанд бичигдэж байсан. За 1996 онд 1,147,000, за 2000 онд 1,247,000, за 2004 онд 1,279,000, 2008 онд 1,542,000, за 2012 онд 1,836,000, за 2016 онд 1,911,000 сонгогч нэрсэн жагсаалтанд бичигдэж байсан. За харин одоо 2020 оны 4-р сарын 30-ны байдлаар одоо 2,134,000 сонгогч нэрсэн жагсаалтанд бичигдээд байгаа. За гэхдээ сонгогчдын энэ тоо цаашид одоо өөрчлөгдөх бас магадлал бий. За тухайлбал улсын бүртгэлийн байгууллага одоо зарим байгууллагаас зарим талын бас тодруулга тайлбар мэдээллүүдийг авах ёстой. За тухайлбал цэргээ албаа хаагчийн одоо харьяалах тойргийн бүртгэлийг тодорхой болгох. За ял эдэлж байгаа хүнийг сонгогчийн бүртгэлээс хасхаас эхлээд зарим талын зохицуултууд хийгдэн. За ингэснээр одоо сонгогчдын нэрсийн жагсаалтанд бас өөрчлөлт орох, тооны хувьд одоо өөрчлөгдөх магадлалтай юм. За сонгогчдын тоог одоо 6-р сарын 1-нд хэд одоо эцэслэн гаргасан байх ёстой гэж холбогдох байгууллагууд мэдээлж байгаа. За ер нь хуулиар бол одоо сонгогчдын нэрсийн жагсаалтыг сонгуульд оролцож байгаа нам эвслүүдэд нэг удаа цахимаар өгөх одоо хуулийн зохицуулалтаа байгаа. За гэхдээ тухайн одоо этгээдүүл жагсаалтыг олон нийтэд одоо олжруулан тараах гэдэг юм уу хувилахгүй байх үүргийг хуулиар одоо хүлээсэн байгаа. Харин 2012 оны сонгуулиар гадаадын улс орнуудад байгаа Монгол иргэдийнхээ сонгогчдийнхоо саналыг авч байсан. За 2020 оны сонгуулиар бол одоо гадаадд байгаа сонгогчдын саналыг авахгүй, за хуулийн өөрчлөлт хийгдээд байгаа. За сонгогчийн шилжилт хөдөлгөөн хийж болох уу гэдэг асуудал бас гарна. За зөвхөн сонгуулийн байгууллагын ажилтан, за нэр дэвшигчийн менежер, ухуулагчдын хувьд сонгуулийн тойрог хэсгийн хороод руу бас ажлын шаардлагын дагуу шилжих бүрдгүүлэх одоо боломж бий. За харин бусад сонгогчийн хувьд бол одоо шилжилт хөдөлгөөнийг хориглосон байгаа юм аа. За сонгогчдын эрсдэлтэй холбоотой асуудлаар бас зарим тоо мэдээллийг хүргэе. За сонгуулийн эрхийг хороноос гаргасан одоо мэдээллээс үзвэл 1992 онд нийт сонгогчдын 95.6% нь санал хураалтанд оролцож байсан. За 1996 оны сонгуулиар 92.1%-тай байсан. За 2000 онд 82.4%-тай, 2004 онд 82%, 2008 онд 76.4%, за 2012 онд 67.2%-тай байсан. За 2016 онд нийт сонгогчдын 73.5% нь одоо сонгуулийн санал хураалтанд оролцож байсан юм аа. За сонгогчдын эрсдлийн босго хуулиар бол өөрчлөгдөөгүй байгаа. Өөрөөр хэлбэл өмнөх хууль эрх зүйн зохицуулалт хэвээр байна. За нийт сонгогчдын 50-аас дээш хувь нь одоо оролцсоноор бол сонгуулийг хүчнтэй тооцдог. За тухайн хуулийн зохицуулалт хэвээр байна гэсэн үг юм. За хэрвээ сонгогчдын эрс хуулийн шаардлага хангахгүй, за тухайн босгонд хүрэхгүй байвал эрдсэн дутсан одоо хэсэг тойргийн хороодод нэмэлт санал хураалт явуулдаг хуулийн зохицуулалтаа байгаа. За энэ хуулийн одоо зохицуулалт бол өөрчлөгдөөгүй гэсэн үг юм аа. За санал авах ажлыг одоо ямар нэг эрсдэлгүйгээр зохион байгуулах зайлшгүй шаардлага байгаа. За өөрөөр хэлбэл одоо коронавирусны цар тахлын үед одоо сонгуулийн санал хураалтыг хэрхэн одоо явуулах вэ гэдэг талаар холбогдох байгууллагууд бас зөвлөмж гаргана гэсэн чиглэлтэй байгаа. За одоо зарим байгууллагын одоо бүрэлдэхүүн бүхий ажлын хэсэг байгуулагдаад байна. За ажлын хэсгийн хувьд одоо цаг хугацааны хувьд удахгүй зөвлөмжөө гаргана гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За үзэгч та бүхэнд сонгуулийн үйл явцтай холбогдох зарим тайлбар мэдээллийг хүргэлээ. Тайлбарын мэдээллийг тоомч Алтан гэрэл тав хүндрүүлээ. 2020 оны улсын хурлын сонгуульд саналдах 379,018-аас 25 насныхан байна. Энэ нийт сонгогчдын 17%-ийг эзэлж байгаа юм. Энэ жил анх удаа сонгуульх болон хоёр дахь удаага сонгуульх залуучуудын улс төрийн идвэх сонгуулийн үйл ажиллагаанд хамдаж байгаа хандлагыг судлаачид судалсан байна. Судалгаанд оролцогчдын 80% нь сонгуульд саналаа өгнө гэсэн хариулт өгчээ. 2016 оны сонгуульд саналаа өгч байсан залуусын 85% нь энэ удаагийн улсын хурлын сонгуульд дахин саналаа өгөхөөр 5% нь өгөхгүй байхаар шийдсэн байгаа бол 9% нь хараахан шийдээгүй гэсэн судалгааны дүн гарчээ. Судалгаанд Улаанбаатар хот 21 аймгийн 18-аас 25 насны төлөөллийг хамруулсан байна. Судалгаагаар бидний ярьдгаар шинэ үеийнхний сонгуулийн идэвхээс гадна төр засгийн талаарх саналууд л улсын хурлын сонгуульд хэрхэн оролцох сонгуулийн хүлээлт зэргийг тодруулжээ. Нийт судалгаанд оролцогчдын 80% нь 2020 оны улсын хурлын сонгуульд санал өгөх, 6% нь санал өгөхгүй гэж хариулсан байна. Харин 14% нь хараахан шийдээгүй, тухайн үеийн нөхцөл байдлаас шалтгаалж шийдвэр гаргах хандлагатай гэж хариулжээ. Энэ одоо насны залуучуудын болвол одоо 71% нь бол сонгуул өгөх нь бидний үүрэг гэж одоо аль хэдийн одоо ойлгож ухамсарлсан байна. Тэгээд энэ нь бол одоо айгүй сайн одоо үр дүн. Тэгэхээр энэ 2020 оны сонгуул бол залуучууд, шинэ үеийн залуучууд бол маш идэвхтэй оролцох нэ. Тэгээд тэдний одоо гол одоо хүсэж байгаа зүйл бол ерөнхийдөө бол тогтвортой ажлын байр. Тэгээд мэрэгжил дэвшлүүлэх, гадаадд суралцах гэсэн одоо гол одоо зорилго улс орноос хүлээж байгаа хүлээлттэй бол нэрлсэн байгаа. Судалгаанд оролцогчдоос Монгол улсын ерөнхий иргэч, улсын хурлын дарга, ерөнхий сайд, тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүдийн нэрсийг асуусан байна. Судалгаанд оролцогчдын 59% нь дэмждэг улс төрч байхгүй эсвэл нэрлэж мэдэхгүй байна гэж хариулсан бол 70% нь дургүй улс төрч байхгүй, нэрлэж мэдэхгүй байна гэж хариулж байсан. Энэ нь шинэ үеийнхний 60% нь улс төрийн орчны талаар эерэг сөрөг ямар ч мэдрэмж байхгүйг харуулж байна. Би санал өгөөд юу өөрчлөгдөх юм гэж боддог залуус олон байдаг. Гэвч бидний дунд тэгж боддоггүй хангалттай олон хүн байхад улс төрийн дүр зураг өөрчлөгдөнө. Үүний нэг жишээ бол 2008 оны Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуул юм. Тухайн үедээ олон сайн танигдаагүй байсан Барак Обама сонгуульд өрсөлдөж ялд байгуулахад түүн саналаа өгсөн дэмжигчдийн 51% нь 18-аас 29 насныхан байжээ. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт хүргэх зарим мэдээний төвчийг танилцуулъя. Таксинд хуваараа явж байсан жолоочийн амнаас нь талдсан гэмт хэрэг гарлаа. Угийн бичгээ хамгийн сайн хөтөлсөн 27 гэр бүлийг шалгарууллаа. Монгол орнд ургадаг нэн ховор эмийн ургамлын жагсаалтыг шинчилж байна. Америкийн нэгдсэн улс бүгд найрамд хятад улсын маргаан дэлхийн эрүүлэндийн байгууллагын ээлж чуулганы үр дүнд нөлөөлж магадгүй. Европын холбооны орнууд хөл хориогоо үе шаттай сулруулж байна. Дараагийн мэдээ та бүхэн танилцуулъя. Монгол улсад нэгдсэн үндэсний байгууллагаас 2017-оос 2021 онд үзүүлэх хөгжлийн тусламжийн хүрээ баримт бичгийн 2019 оны хэрэгжилтийг хянан хэлэлцэх удирдах хорооны хурал өнөөдөр гадаад харилцааны яамд улж холбогдох яамд агентлагийн төлөөлөгчд Улаанбаатар дахь нэгдсэн үндэсний байгууллагын системийн болон төрөлцсөн байгууллагын төлөөлөл оролцлоо. Удирдах хорооны хурлаар нэгдсэн үндэсний байгууллагаас хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн 2019 оны тайлан хэлэлцэж олон дамжилт сорилт сургамж болон цаашид анхаарах асуудлын талаар санал золилдсон байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас 2017-оос 2021 онд үзүүлэх хөгжлийн тусламжийн хүрээнд нийт 109 үйл ажиллагааг 66.5 сая $-ийн санхүүжилтэд хэрэгжүүлсэн. Тухайлбал хөгжлийн хүртээмжтэй өсөлт, байгалийн нөөцийн тогтвортой менежментийг дэмжих зорилтын чиглэлээр хэрэгжүүлсэн хамтын ажиллагааны дүнд Баруун Бүсийн аймагуд бодит үнэлгээнд тулгуурласан экосистемийн үйлчилгээ бүхий орон нутгийн хөгжлийн төлөвлөгөө боловсруулж 5.7 сая газар улсын болон орон нутгийн тусгай хамгаалалт авч эрчим хүчний үр ашгийг нэмэгдүүлэх жижиг төслүүдийг хэрэгжүүлснээр 2019 онд хөлмжийн хязгаарл 5220 тонноор буурсан байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерришийн санаачлан хэрэгжүүлж байгаа хөгжлийн тогтолцооны шинжиллийн хүрээнд тогтвортой хөгжлийн зорилтуудад хүрэхэд улс орнуудад дэмжлэг үзүүлэх зорилгоор нэгдсэн үндэсний байгууллагын тусламжийн хүрээг тогтвортой хөгжлийн хамтын ажиллагааны хүрээ болгон өргөжүүлэх бэлтгэл ажил хийгдэж байгаа бөгөөд энэ удаагийн хурлаар шилжилтийн замын зураглалыг танилцуулж гишүүд санал солилцлоо. Нэгдсэн үндэсний байгууллагаас одоо хийж байгаа COVID-19 цар тахлын нийгмийн эдийн засгийн нөлөөллийн дүн шинжилгээ нь тогтвортой хөгжлийн хамтын ажиллагааны хүрээг тодорхойлоход суур үнэлгээ болох юм байна. Худалдаа хөгжлийн банк 2015 онд өөрийн эзэмшлийн 5 жилийн хугацаатай 500 сая $-ийн бонд гаргасан. Ингэснээр гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, үндэсний мөнгөнд тэмдэг төгрөгийн ханшийг тогтворжуулахад чухал ач холбогдолтой зүйл болсон юм. Үүн дотор төгрөгийн их усрээр хөрөнгө оруулалт шаардлагатай салбар бүрт тогтвортой санхүүжилт олгох, эдийн засгийн өсөлтөд хувь нэмэр оруулсан. Тэгвэл өнөөдөр бондоо 100% өөрийн их усрээр төлж Монгол улсын нэр хүндийг олон улсын зах зээлд баталгаажууллаа. Дэлхийд дахинд шинэ төрлийн коронавирусын халдвар тархаж улс орн бүрд гадаад худалдаа эдийн засгийн байдал хүндэрсэн энэ цагт худалдаа хөгжлийн банк 5 дахь удаагийн бонд амжилттай төлсөн нь олон улсын зах зээлд Монгол улсын нэр хүндийг өндөр төргөж хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргээж байна. Бонд төлсний дараач мөн банкны төлбөрөөр түргэн гүйцэтгэх чадвар банкны системийн дундаж түвшнээс өндөр байгаа юм байна. Бүтээн байгуулалтын улирал эхэлсэн байгаа энэ үед барилгын компаниуд цементийн хомсдолд ороод байна. Цемент үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдийн хувьд бүрэн хүчин чадлаараа хэвийн ажиллаж байгаа гэж мэдээлж байгаа боловч 44 худалдааны цэгт цемент олдохгүй байна. Улаанбаатар хотын цементийн худалдааны гол төв болох 44-ийн захад өнөөдөр биднийг очиход цемент авах гэсэн иргэд болон цементийн үйлдвэрүүдийн гэрээт борлуулагч нарын дунд маргаан өрнөж байлаа. Иргэдийн хувьд чэнжүүдийн хөөрөгцсөн үнээр биш харин гэрээт борлуулагчдаас зах зээлийн үнээр авах хүсэлтэй байгаа ч өдөржин хүлээгээд нэг ч тонн цемент авч чадахгүй байгаагаа ингэж ярьж байна. 300 мянгаар олдохгүй шүү дээ. Судлаагүй та нар очиад үз. Энэ захууд нар бүх цементүүдийг ингээд очиад ажиллаад хаар. Тэ? Одоо уут нь болохоор 16,000. Өө нөглөө 7 хагас дээрэл одоо болтол байж л чадаагүй л байна. Зуурмагч машин хэдэн хүн авчирчаад тэгээд нөгөө шороо хааргаад татсан байдаг. Цемент байдгүй. Хоёр давхар баригчаас мөн нэг давхар. Тэгээд тэр өргөө мэгч бол нарийн юм. Ингээд тэр хөгжүүлэл явахгүй юм. Дор хаяж нэг сараанд дэжтэй нэг хүний борлуулалтаар 300 тонн цемент байдгийг. Тэгэхэд энэ 44 дээр 13 сарвч байна. 13 сарвчнаас дэжтэй үнэхээр үйлдвэрүүд хэвээ явж байвал 1500 тонн доор аяж өдөртөө 3,000 тонн цемент байж ах хэвээр байтал өнөөдөр энэ сарвчанд хэдэн тонн цемент байна. Энийг бодит амьдралтай жоохон холбож ярих хэрэгтэй. Одоо энд бол юу ч байхгүй байгаа шүү дээ. Тийм учраас л ингээд хомсдол бий болчиход байгаа. Цементийн үн үйлдвэр дээр тоон тутам нь 148,500-аас 155,600 төгрөгөөр гарч байгаа гинэ. Гэтэл хомсдол үүсэлтнийг далимдуулан жижиглэнгийн худалдаачид 300 орчим мянгаар зарж байгаа гэж иргэд хэлж байна. Өөрөөр хэлбэл үнийн дүнг нь 2 дахин нугалж байна. Дотоодын цементийн зах зээлийн гол нийлүүлэгчид үйлдвэрлэл хэвийн бүрэн хүчин чадлаараа ажиллаж байгаа гэж мэдээллийг цахим хуудастай байршуулсан байна. Тэгвэл яагаад цементийн олдоц ийм муу үнэн өссөн бэ? Энэ талаар Монголын барилгачдын холбооныхон чэнжүүд үнийг зохиомлоор өсгөж байна гэж үзэж байна. Завсраар нь нөгөө бэлэн мөнгөтэй чэнжүүч очоод их хэмжээгээр аваад тэгээд өндөр үнээр ийш тийш навч зараад байгаа. Тэгэхээр одоо энэ дээр сая одоо барилга хот тоглолт яамтай бас холбогдлоо. Биднес ерний шударга өрсөн хэрэглэгчтэй газар энэ материал үйлдвэрчний холбоо зэрэг байгууллагатай хамтарч байгаа. Энэ дээр нэлийн шаардлагатай хатуу одоо хяналтын арга хэмжээ авахгүй бол энэ ингэж хэдэн чэнжүүдийн гарт барилгын бүтээн байгуулалтын цементний үйлдвэрлэлийг оруулж болохгүй. Манай улсын цементийн жилийн хэрэгцээ 1 сая тонн, гэтэл үйлдвэрүүдийн нийт хүчин чадал 3 сая тонн. Дээр нь Хятадаас импортоор цемент орж ирж байгаа. Тэгэхээр хомсдол үүсэх шалтгаан уулна байхгүй. Тиймээс зохиомл хомсдол үүсгэж ашиг хонжоо олох гэж байгаа шудраг бүс үйлдлийн буруутныг олж таслан зогсоох хэрэгтэй гэж барилгачид үзэж байна. Таксинд явахаар гэрээсээ гарсан 54 настай иргэн бусдын гар таминаас алджээ. Энэ хэрэг өнгөрсөн мэгмар гарагт буюу энэ сарын 12-ны өдөр нийслэлийн сонгон хайрхан дүүргийн нутагт төвсөрт гарчээ. Албаны их сурвалжийн өгч байгаа мэдээлэлээр нас орсон иргэн хувийн автомашинаараа такси үйлчилгээнд явдаг. Гэрээсээ 11-ний өдөр таксинд явна гэж гараад сураггүй болж 12-ны өдөр нас орсон байдалтай сонгон хайрхан дүүргийн 24-р хороо баруун салааны бомбтын орчимдх айлын хашаанаас олдсон байна. Тэгвэл бид энэ удаа такси үйлчилгээнд явж байгаа жолооч болон үйлчлүүлэгчийн аюулгүй байдлыг яаж хянаж болох вэ? Энэ асуудлыг хөндөж байна. Хэрэг гарсан өдөр такси үйлчилгээ авахаар машинд нь суусан иргэнтэй маргалзсны улмаас тус хэрэг гарсан гэдгийг албаны их сурвалж хэллээ. Онгор сар такси үйлчилгээнд явдаг жолоочийн амнаас эрүүл мэндэд халдсан дээрэмцэн гэх хэрэг олж ирж байгааг албаныхан ярьж байна. Энэ хэргийг үйлсэн этгээд өчигдөр Архангай аймгаас баривчлагдчихэ. Ерөнхийдөө урьдчилсан байдлаар бол үйл ажиллагаа зүйлээс болж хоорондоо маргалцсан гэсэн зүйлүүд тогтоогдож байгаа юм. За тэгтээ энийг бол шалгалтын явцад цаашдаа хэргийн байцаалт мэдүүлэг гэрчих одоо мэдүүлгүүдээс тогтоох одоо нөхцөл байдлаа шалтгаалаад үйлчлэлийн асуудал яригдана. Нийслэл хотод төр такси үйлчилгээнд 10 орчим аж ахуйн нэгж байгууллагын 400 гаруй такси иргэдэд үйлчилдэг. 1 сая гаруй хүн амтай нийслэлийн нэг хүнд оногдох такси үйлчилгээний хүртээмж тааруулж энэ орон зайг хувь иргэдийн такси үйлчилгээ нөхдөг байна. Такси үйлчилгээний зах зээл нийслэл хотод байгаа хэдий ч жолоочийн аюулгүй байдал орхигдож байна. Жолооч үйлчлүүлэгчийн аюулгүй байдал орхигдож байгааг мэдээлээд өнгөрөх ус шийдэх гарцаа хэрэгтэйг энэ мэд хэрэгүүд сануулсаар байна. Зам дагууны гар өргсөн хүмүүс тийм авдаг учраас одоогт их ч нэг амар тийм айж мэс юм л байхгүй юм л да. Гадны одоо согтуу багтах ороо өрчөө болоод тэгэл болгоомжилж юм да. Манад хамааралтай 500 такси маань мэдээж иргэдтэй байнга одоо нөгөө жолоочтой сургалтыг авч одоо ямар шаардлагад хүлээдэг тэр ажлынхаа хүрээнд сургалтанд хамрагдаж ингэж явдаг байгаа. Мэргэсэн одоо би зангли юм жолооч байх хэрэгтэй гэсэн шаардлагыг хангасан жолооч нар үйлчлэгэнд ажилладаг. Манай улсын хамгийн ойрын жишээ бүгд найрамд Хятад улсын такси үйлчилгээнд зөвхөн жолооч гэлтгүй үйлчлүүлэгчийн аюулгүй байдлыг машингийнээр шийдсэн байдаг. Хүн амын дунд хамгийн өндөр хэрэглэгддэг цахим системд такси дуудлагын аппликейшнийг байршуулж, такси дуудахаас эхлээд үйлчлүүлэгчийн хүрэх цэг хүртэлх замыг цагдаагийн байгууллагын GPS-ээр хяндаг байна. Мөн жолоочийн нэр, ямар өнгөтэй, хэд дугаарын такси хаана ирэх, төлбөрийн мэдээлэл зэргийг давхар шийдэж өгсөн байдаг. Хамгийн гол нь такси үйлчилгээний нэгдсэн системд хувь иргэн хүнч бүн дуудлага авч үйлчилгээ үзүүлэх боломжтой. Такси дуудлагын нэгдсэн сүлжээнд холбогдсон бол дээрх мэдээлэл цагдаагийн байгууллага болон үйлчлүүлэгчдэд зэрэг очиж хянагддаг байна. Цагийн хөр төлбөрт иргэн өмчийнхөө асуудлыг хөндөж хандлаа. Тодорхойлбол 16 давхар орон сууц барих компани хувийн эмнэлгийн дулааны шугамыг ухаж ил гарган төв хаалганаас нь метр гарахны зайтай хашаа барьж хүн орж гарах зайг уулгажээ. Эмнэлгийн хамт олон ном журмынхаа дагуу барилга барихад эсэргүүцэх зүйл байхгүй хэлж байна. Гагцхүү хувийн өмчөд зөвшөөрлгүй хандсанд гомдолтой байна гэдгээ онцолж байлаа. Тамана үүдээ одоо бүр энэ тулгын гэж байна. Энэ машингийн чинь юу явсаар байгаад манай энэ тулгын байна. Тэгээ үүдгүй боллоо. Тэгээ Монгол хүнд энэ чинь ёсулсан штэ. Айл болгоны үүд урагшаа хараад уулууга хараад байж байгаа үстэй. Гэтэл манай үүдийг таглаад 16 давхар байшин барьчихтаар биднүүд яах вэ? Хизээ нар үзэх вэ? Энд чи авсанд байгаа хүн шиг болох гээд байна шүү дээ. Энэ бол цэргийн төв эмнэлгийн хажуухан талдаа шахуу байдаг их зайсан эмнэлгийнхний толгойн өвчин болсон асуудал. Энэ харагдаж байгаа дүрсэнд эмнэлгийн дулааны шугамыг ухаад ил гаргасан байгааг та харж байна. Өөрсдийн хөрөнгөөр босгосон дулааны шугам эмнэлгийн гол судас нь. Хэрвээ энэ судсыг тасалчих юм бол жилдээ 20,000 гаруй хүнд үйлчилдэг эмнэлэг цаашдаа хэвийн ажиллах нөхцөлгүй болно гэдгийг хэллээ. Одоо үйлчлүүлэгч бол баг ингээд тоо бүцүү тойроо ч гэсэн баг орж ирэх боломжгүй болгочихсон. Баян зүрхийн газрын авлууд цагдаа магдаа хандаад ямар ч арга хэмжээ авахгүй. Одоо би энэ 3 давхар барилга 4 давхар барилга ирсэн юм чинь бас барилгын мэдгэцгүнтэй манай гэр бүлийнхэн. Тэгээ одоо техникийн нөхцөл чи хаавна барилгын одоо барих төр зураг хөргөч хаавна гэхэр юу ч хийхгүй. Тань шиг юм одоо хөгшин одоо авгаа энд ямар юм хийж явж байгаа та 100 хүн жагсаасан болно 1000 хүн жагсаасан болно биднээс айхгүй гэсэн юм яриад миний урдаас ингээд оромжлоод байгаа. Нийслэлд газар чөлөөлөхийн тулд эзнээс нь зөвшөөрөл авдаг. Гэтэл өнөөдөр барилга барих хүмүүс нь эзэнт нь хиллэлгүйгээр хувийн өмчөд халтдаг байдал бодиттой байгааг иргэн жамин хөндөж байна. Улааны шугамын дээдлэн ингээ хуулцсан байна. Трактораар ингээд одоо зөөр энэ бетон хатгууд байж тавчилтэй. Энийг аваад болоо. Энэ доод талд манай улааны шугам байж. Энэ шугамыг манад байдгаар байгаад бидний өмчийг эвдэж сүйтгэлгүй манад үлдээх ёстой. Би энийг л хүсэж байгаа юм. Над үзүүлсэн бичиг баримт нэг ч байхгүй. Өнөөдөр энэ эмнэлэгт 40 орчим хүн ажиллаж амьдралаа авч явж байна. Хэрвээ эмнэлгийн гол судас болсон дулааны шугам хоолой нэвдэрвэл хэн хариуцлага хүлээх вэ гэдгийг тодорхойгүй байна. Хувийн өмчийг хуулиар хамгаалж өгөхийг их зайсан эмнэлгийн хамт олон хүсэж байна. Ийм асуудлыг цаашаадч үүсэхгүй байхад анхаарал хандуулахыг хотын удирдлагуудад уламжилсан юм. Сүүлийн жилүүдэд төрөлт нэмэгдэхийн хэрээр төрөлхийн хөгжлийн гажигтай нэрэн тоо нэмэгдсээр байна. Дутуу хөгжилтэй нэрээ төрж байгаагийн хамгийн том суур шалтгаан нь цус хойролт гэдгийг хүн төрөлх судлаачид эрдэмтэд 40 жилийн хугацаагаар тогтоосон байна. 2019 онд ургийн гажигийн 711 тохиолдол их хүүхдээ эрүүл мэндийн үндэсний төвд бүртгэгдсэн байна. Хүн амын дунд тархаж байгаа чимээгүй тахал болох цус хойролт юм. Энэ нь ургийн гажигт нөлөөлж байгааг шинжил ухааны үндэслэлтэйгээр тогтоожээ. Удамшлын 11 системээр 400-аар генийн тархалтыг тогтоосон. Урал тагнайн сэтэрхий, зүрхний гажиг, нугасны ивэрхий, өтгөний сүүн битүүгээд 10 төрлийн төрөлхийн хөгжлийн гажигт судалгаа хийхэд цус хойролттой холбоотой гэж гарчээ. Гарцаа байхгүй одоо Монгол орны өргөргийн дагууч тэр. За өргөргийн дагуу гэдэг чинь хойноос хөвсгөлөөс өмнө гой руу явах чиглэлд гэсэн шүүд. За уртрагийн дагуу гэхээр одоо Баян улгаас дорнод руу явах чиглэлд тийм ээ. Айл чиглэлд энэ орон зайд бол хүн амдах цус хойролтын төвшин нэмэгдээд ахын хэрээр төрөл бүрийн төрөлхийн сог гажигтай хүүхдүүд их олноороо төрдөг болчихжээ. Өөрөөр хэлбэл генийн сангийнхаа 50%-ийг ээжээсээ, 50%-ийг ааваасаа авдаг гэсэн үг. Ингэж хувь хүний генийн сан бүрддэг. Цус хойролтыг шууд болон алсуур гэж ангилдаг байна. Шууд нь цусан төрлийн хамаатай хүмүүс хоорондоо гэрлэх, алсуур нь нэг нутаг усны ойр амьдардаг хүмүүс олон үеэрээ гэрлэх. Нийт гаж хөгжилтэй нэрийн 25 орчим хувь нь хавсарсан гажигтай гэсэн судалгааны дүн гарсан байна. Өдөр хүн амдах цус хойролтын төвшинг багасгах, бууруулах, цаашид нэмэгдэхээс сэргийлэх ийм арга хэмжээг үнцээр нь авч хэрэгжүүлэхгүй бол энэ хүн амын дотор их олон төрж байгаа төрөлхийн сог гажигтай төрж байгаа хүүхдийн тоог цөөрүүлнэ гэж ярихад бол их хүндрэлтэй болцсон байна, хэцүү болцсон байна. Жил ирэх тусам тоон өсөн нэмэгдэж байна. За илэрч байгаа гажиг улам хүнд хэлбэртэй болж байна. За ургийн хөгжлийн гажигт бас нөлөөлөх хүчин зүйлүүд олон янз байгаа. Нэгдүгээр бүр хоромсон эмгэг гэсэн хавуулал ярих юм бол тэр бол тохиолдол бас байж болно. Эхийн нас эцэг, эхийн нас өндөр байж болно. За мөн жирэмсэн үедээ эрсдэлт хүчин зүйлд өртсөн тэр байх юм бол бид нар нөлөөлөл нь бол янз бүр байгаа. Гэхдээ ихэнх ургийн гаж хөгжлийн 60% нь бол шалтгаан тодорхойгүй гэж бол явдаг. Жирэмсний хяналтад эрт орсноор ургийн гаж хөгжлийг эрт тодорхойлох боломжтой. Мөн манай улсын иргэд ураг удмын сангаа мэддэг байх нь ийм хүүхэд төрөхөөс бас сэргийлэх нэг алхам болно гэж судлаачид үзэж байна. За ургийн гажигаас сэргийлэх нэг арга зам нь угийн бичгийн хөдлөх явдал гэдгийг онцолж байна. Хүн амцгүйтэй манай улсын хувьд одоо удам төрлөө мэдж байх нь хамгийн чухал ач холбогдолтой. За Баян зүрх дүүргийн иргэн нэргүй 8 үеийнхээ угийн бичгийг хөтөлсөн байна. Эднийх угийн бичгээ хамгийн сайн хөтөлсөн 27 өрхийн нэг болсон. Мэдээлэл технологи хөгжсөн өнөө үед угийн бичгийг хөтлөх овог удмын хүнээ мэдж авахд харьцангуй хялбар болсон гэдгийг нэргүй онцолж байлаа. Нэргүй 19 наснаас хойш удам судраа судалж тэмдэглэж иржээ. Одоо тэрээр 60 гарын настай. Хүүхдүүд ач зээдээ өвлүүлэх угийн бичгийн тэмдэглэлд нь 800 гаруй хүн бүртгэжээ. Цаашид цахимаас хамаатан садныхаа мэдээллийг сүлжин хөөх замаар илүү олон хүн бүртгэх юм байна. Мөн датабазыг ямар ч хэлбэрээр үүсгэх боломжтой энэ үед угийн бичгээ өвгдийнхөө нутаглаж байсан газар усны нэр, зураг, хийсэн бүтээсэн зүйлээр нь баяжуулж альбом CD-нд буулгаж ураг төрлийнхөндөө өгдөг байна. Энэ ургууд маань мэдээж Монгол хүн нэгдүгээрт яс цусныхаа харин байдлыг хадгалах ёстой боломж бүрддэг. Хоёрдугаарт нь тэр өмнөх үеийн аав, өвөө, эмээ гэх мэтлэн тэр өмнөх үеийнхний амьдран орчтой таньж мэдсэн тэр мэдлэг чадвар дурсдаг гэдэг гурван юмыг генээр дамжиж яс цуснаа өвлөгдөж ирсэн тэр ген хөгжлөө авиас болгон амьдран хамгийн дээд хүрч болдог амжилтанд хүрэх болцоо өрддөг. Манай улсад угийн бичиг хөтлөөгөөс хамаатан ойр цусны нэгнээ танихгүй гэрлэж цус орд хаюул байгааг цус ордлтын хор уршиг судлаачид сануулсаар ирсэн. Харин аль болох цус холдох нь удмын гэнэ илүү сайжруулж чанаржуулах давуу талтай. Мөн угийн бичгийн хөтлөлт нь угсаа өв соёлоо хадгалан үргэлжлүүлэх, цус ордлтоо сэргийлэх, өөрийнхөө удмын сан болох гэнэ таньж мэдэн өвчлөлөө сэргийлэх зэрэг ачаал бүгдэлтэй юм. Дэлхийн бусад улс орнч мөн угийн бичиг хөтлөлөө архивлан хадгалж, өнөө үед энэ нь геномын шинжлэх ухааны төвшөнд хөгжиж байна. Хүн судлалын том салбар ухаан байгаа шүү дээ. Тэрэн дотор бол гэр бүлийн одоо удам гарал, овог угсаа энэ бол нэг салхам салбар. Тэр хөдөө судалгаа хийж явах одоо нэг хөдөөгийн сумын соёлын төвийн нэг ажилтны үүрэгч юм шиг болцоо одоо яг тэр иргэдэл бас дээлэн гаргадаг тийм бас байдал ажиллагддаг. Гэвч одоо энэ тал дээр бол цаашаас бас бодлого тодорхой төслөөрөө өргөн хэрэгжүүл бас зүгээр юм болов гэж бодож байна. Манай улсад угийн бичиг хөтлөх програм олон байдаг. Гэвч тэр бүр айл өрхөд ашигладаггүй. Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн багш нар болон Монгол үндэсний язгуур гүн ухааны төв хамтран угийн бичиг хөтлөх програмыг улсын бүртгэлийн газар хүлээлгэж өгөхөөр хөгжүүлж байна. Ингэснээр иргэн бүр үн төлбөргүйгээр угийн бичгийн хөтлөлттэй болох юм. Шинэ хүн төрөө төрсний гэрчлэгээ авахад өөрийн удмын мэдээллийн програмд шууд бүртгэгдэнэ. Мөн иргэн зөвхөн өөрийн удмын мэдээлэлтэй програмд нэвтэрч түүн доторх мэдээллийг баяжуулах боломжтой юм байна. Зөвхөн манай улсад ургадаг эмийн өндөр ачаал бүгдэлтэй нэн ховор тооцогдох ургамал болон ургамал судалгааг бид энэ удаа онцоллоо. Тэхийн шаг буцалгаж уух нь бөөрийн үйл ажиллагааг дэмжихээс гадна бөөрийн өрөөсөл дардаг ичээдтэй. Алтан гагнуур, чихэр өвс, хунчир зэрэг эмийн төрлийн ургамлуудаас гадна 3000 гаруй нэн ховор эмийн ургамал манай орнд ургадаг байна. Дэлхийн өөр хаанч байхгүй нэн ховор төрлийн эмийн ургамлуудаас эхлээд бүртгэдэггүй олон төрлийн ургамлын ашиг тус үйлчил зэргийг манай улсын ургамал судлаачид шинжилэн судалж байна. Үзэгч таны харж байгаа энэ ургамлыг Монгол хундагна гэдэг. Зөвхөн манай орны хөвсгөл хан хэнтийн бүснүүдэд түлхүү ургадаг. Зүрх судасны өвчнийг анагаах үедстэй нэн ховор ургамлын нэг. Дэлхийн бусад улс оронд энэ төрлийн ижил төстэй ургамал байдаг ч тэдгээр ургамлаас хүний биед үйлчлэх үйлчлэлээрээ 40 дахин илүү гэдэг нь судлагджээ. Манай улсад нийт 7000 гаруй зүйлийн ургамал байдгаас 3200 орчим нь эми ургамал. Эрсдэл суурамсгалтай, таримл биш, зэрлэг байгальд ургасан эдгээр нэн ховор тооцогдох ургамлууд нь хүний бид үзүүлэх үйлчлэлээр хэд дахин илүү байдаг онцлогтой гэлээ. Уг ургамал маань биологийн буралтанд орсон одоо үлдвэр эртний шинжтэй. Зөвхөн Монгол орнд ургадаг учраас унган зүйл. Монгол орны нийт нутгаар ургамлын цуглуулгыг бол урд өмнө олон эрдэмтэд хийж цуглуулж ирсэн. Энэ байдаг богдын хувьд бол харьцангуй бас их өрмөц ус нутгаас түүж байгаа. Эндээс бол одоо сонин олдуурууд олдох магадaltaй. Тэндээс бид нар урд өмнө түүгдсэн байвал үнэхээр байгааг баталгаажуулсан цуглуулгач гарч ирнэ, шинэ цуглуулгууч гарч ирнэ. Нэн ховор статустай тэр болгонд тааралддаг ургамлын зүйлүүд бол одоо байдгүй болноос нь түүх боломж их өндөртэй ийм газар байгаа байхгүй юу? Нэн ховор тооцогдох 300, ховор тооцогдох 150 гаруй төрлийн ургамал хамгийн сүүлийн буюу 2013 оны ургамлын улаан дансны номд бүртгэжээ. Эдгээр ургамал хэдий байгальд ургадагч сүүлийн жилүүдэд байгаль загварын өөрчлөлттэй холбоотой ургац нь багасах, дахин ургахгүй байх эрсдэл байгааг эрдэмтэд хэлж байна. Нэг төрлийн эми ургамлыг судалж түүнийг тармилжуулахад ойролцоогоор нэг эрдэмтний амьдралын 10-20 жил шаарддаг байна. Ховор болон нэн ховор төрлийн эми ургамлын нөөцийн судалгаа хийх нь энэ эрсдлийг бууруулах юм. Манай улс хамгийн сүүлд 1990 оны үед Оросын холбооны улсын эрдэмтдтэй хамтран ургамлын нөөцийн судалгаа хийж байсан. Энэ судалгааг 5-10 жилийн хугацаанд хийж байж байгальд тэр дундаа ургамлд ямар өөрчлөлт гарч байгааг мэдэх боломжтой юм байна. Манай улс өөрсдийн хөрөнгөөр мод тарж ургуулсан иргэн аж ахуйн нэгж байгууллагаас 39 га талбай мод худалдан авч оюун сандаа бүртгэжээ. Ямар ч модгүй талбайг моджуулж ойжуулахад иргэд төрийн байгууллагатай хамтран ажиллаж болохын нэгэн жишээ бол энэ. Тодорхойлбол иргэдэд газрын үнэгүй олгож мод тариулна. Иргэн аж ахуйн нэгж байгууллагын 5 жил арчилж тордсон модыг улс худалдаж авах боломжтой юм. Жишээлбэл Хэнтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын иргэн даваад орж 5 га талбайд мод тарж ойжуулжээ. Түүнийгээ 5 жил арчлан таримл ой болгож улсад худалдсан байна. Мөн Ховд аймгийн Уйнц сумын засаг даргын хамгийн газрын албаа хаагчид 20 гаруй га талбайг таримл ой болгон төгчүүлж улсад худалджээ. Яг энэ мэт 2013 оноос хойш иргэн аж ахуйн нэгж байгууллагаас улс 39 га талбайг худалдан авч ойн сандаа бүртгэсэн байна. Ямар ч модгүй байсан газар мод ургуулсныг бол улс худалдаж авчихна. Өөрийнхөө хөдөлмөрөөр мод тарьчих юм бол улсдаа тэрийг үнэлүүлж болох юм байна. Даргасан зардал дээрээс нь бас тодорхой хэмжээний ашиг энгүүр олж болох юм байна гэсэн ийм сэтэл төрүүлэх ийм л ажил байна. Тармил гэдэг үүд нь бол тодорхой хэмжээний бас журман дээр шалгуур байгаа. Нэгдүгээрт өөрийнхөө хөрөнгөөр тарж ойжулсан байх хэвээр. За хоёрдугаар 0.5 гаагаас дээш байх хэвээр. За гаа дотроо ургаж байгаа модны тоо бас ой болох хэмжээнд байх хэвээр. Энэ журмыг байгууллагын аялалжуулчил яам санаачлан сангийн яам хамтран хэрэгжүүлжээ. Журмын дагуу иргэдээс мод тарьсан талбайг худалдаж авахдаа тухайн үеийн ханшаар нэг га талбай тарьсан модыг 1 сая төгрөгөөр үнэлж худалдан авсан байна. Харин сүүлийн жилүүдэд журмын дагуу мод тарьж улсад худалдах хэрэг ховордсон. Тиймээс журмыг дахин шинчилж мөнгөн дүнг зах зээлийн үнэлгээнд дүйцхүүц хэмжээгээр нэмэхээр ажиллаж байгааг албаныхан ярьж байна. Инфляцтай холбоотойгоор бас нэг гад ногдох зардлуудын хэмжээнд манаас хүрэлцэхгүй болсон. За тэгээд хээрийн бүсэд, говийн бүсэд, за одоо бүс нутагт бол бас харилцаа адилгүй тогтоох шаардлага гарсан учраас бид нар энэ дээр шинжилгээ хийж байгаа. Хяналт шалгалтын үндсэн дээр баталгаажаад ирэх юм бол одоо бүрэн утгаар хэрэгжих болцоонд бүрднэ. Иргэд сайн дураараа мод тарьж улсад худалдахыг хүсвэл оршин суугаа газрынхаа байгаль орчны газар тандах боломжтой. Улсаас газрын олгож иргэд модоо тарьж арчлах замаар ойжуулах ажлыг хийнэ. Хэрв энэ ажил үр дүнгээ өгвөл нийт газар нутгийн 9% эзлэх ойн сангаа нэмэгдүүлэх бүрэн боломжтойг албаныхан онцолж байна. Монгол өв соёлын цогцлбор байгуулах төслийг Монгол соёл аялалжуулчлалын холбоо төрийн бас байгууллага санаачлан 5 жилийн хугацаанд хэрэгжүүлэхэр боллоо. Өнөөдөр төслийнхөө тухай танилцуулсан юм. Монгол өв соёлын цогцлбор төслийг хэрэгжүүлснээр өв соёл уламжлалаа сэргээх, эрхэм бүрийн соёлын дархлааг бэхжүүлэх боломжтой гэж төслийг санаачлагчид хэлж байна. Соёлын дархлааны тухай ойлголтыг шинжлэх ухааны үндсэлтэйгээр нийтэд ухуулан таниулах, хүүхэд залуучуудад өвлүүлэн үлдээх сургалт зэргийг цогцоор нь шийдэх учраас үр дүнтэй гэж ярьж байлаа. Төслийг бол бид нар магадгүй компанийн нэр дээр хэрэгжүүлээд явах боломжтой, үндэсний хөрөнгө оруулагч компаниудад хандаад явах боломжтой. Гэхдээ Монгол өв соёл гэдэг бол энэ Монголын ард түмний тийм учраас хамгийн эхлээд ард түмэндээ хандж байна. Залуучууд бид төр засгийнхаа бодлого шийдвэрийг дэмжиж, Монгол өв соёлтой хандах эрэг хандлагыг уухаалн дэмжиж ингэж санаачлаг гаргаж Монгол өв соёлын цогцлборыг байгуулахаар санаачилж байна. Монгол өв соёлын цогцлбор сонгон нархан дүүргийн нутаг дэвсгэрт байрлах Монгол наадам цогцлборын тусгай хамгаалтын газарт байгуулахаар болсон нийтдээ 10 гаг хамарсан томоохон хэмжээний бүтээн байгуулалт болно гэдгийг зохион байгуулагчид хэлж байна. Үндсэн Монгол ахуй гэр буюу нэг том гэр 12 антай гэр. Мөн 8 гэр буюу өв соёлыг агуулсан 6 гэр. Тэгээд ЮНЕСКОд бүртгэгдсэн Монгол соёлын өвүүдийг хадгалах нэг гэр. За мөн соёлын бүтээлч үйлдвэрлэлийн талаар одоо түгээн дэлгэрүүлж сурталчилсан нэг гэр буюу 9 гэрийн бүрэлдэхүүнтэй соёлын өвүүдийг гаргаж байгаа. За мөн 10 га дээр 21 аймгийн одоо газар нутаг дээр аймгийн тухайн аймгуудын онцлогийг харуулсан мөн гэрүүдийг байршуулсан байгаа. Энэ төсөл маань одоо бол 5 жилийн хугацаанд үргэлжилнэ. Тэгээд энэ төсөл хэрэгжснээр гадны маш олон жуулчид, гадны төдийгүй Монголын өөрсдийн одоо сүүлийн 21-р зуун гэж яриад байгаа. 21-р зууны хүүхдүүд маань өв соёлоо өвлөн тээж, уран бүтээлээрээ дамжуулан мөн одоо энэ бий болох ч байгаа цогцлборыг очиж харан ирээдүйн хойч үедээ одоо залгамж халааг бас үргэлжлүүлэх чиглэлтэй ийм том арга хэмжээ төсөл болж байгаа. Монгол өв соёлын цогцлбор 5 жилийн дараа бодит биелэл олж түүхэн дурсгалыг харуулсан үзүүр үйлчлэгийг нэгтгэж залуучуудад өв соёлыг таниулах ажлыг гүйцэтгэх юм а. Иргэм үзэгчдээ цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжилж байна. Олон улсын мэдээлэлээс үргэхээр Ариун Чимэг студид ажиллаж байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын уулзалт өнөөдөр эхлэх гэж байна тийм ээ. За энэ бол одоо өнөөгийн нөхцөл байдлаас шалтгаалаад нэлээд онцгой нөхцөл байдалд эхлэх гэж байна л. Цар тахалын дэгдэлт буураагүй байгаа үед одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жил бүр хийдэг энэ чухал одоо томоохон уулзалт болох гэж байгаа нь бас нөгөө талдаа цар тахлыг дарахад бас чухал шийдвэр энэ дээрс гарах болов гэсэн хүлээлт байгаа. Гэхдээ нөгөө талд бас өөр асуудал бас байна. Улс төрийн ч гэдэг юм уу те улс орнуудын хоорондын гих мэт ийм асуудал байгаа. Үүнтэй холбоотой мэдээг дэлгэрүүлж үзүүлээ. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ээлж чуулган COVID-19 цар тахлын нөхцөл байдалтай холбоотойгоор цахим хэлбэрээр өнөөдөр эхэлж байна. За гишүүн 194 орны төлөөлөгчид 2 өдөр үргэлжлэх энэхүү одоо ээлжид чуулганд цахимаар оролцож цар тахалтай тэмцэж байгаа туршилгаа хуваалцаж цаашид одоо цар тахлыг ер нь хэрхэн зогсоохоо үүн дээр олон улсын хувьд бол нэгдмэл ямар байр суурьаар хандах вэ гэдэг энэ асуудалд гол анхаарлаа хандуулах юм байна. Гэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ удаагийн чуулган Хятад Америкийн маргааны үед болж байгаагаараа бас анхаарал татж байна. Америк Хятад хоёр коронавирусны уг гарал болоод вирус тархаж эхлэх үед авч хэрэгжүүлсэн арга ажиллагаан дээр зөрчилдөж байгаагаас болоод дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ удаад тахлын дэглэлтийг зогсооход нэгдсэн зохицуулалт чиглэл гаргаж чадах хэсэг нь эргэлзээтэй байна. Америкийн нэгдсэн улс дэлхийн эрүүл мэндийн байгууллагыг Хятадтай хит ойр ажиллаж байна. Гэхдээ энэ нь үр дүн муутай байна гэж буруутгаж байгаа. За өөр нэг асуудлын хувьд бол Тайвань асуудал байна. Америкийн нэгдсэн улс Тайваныг нэгдсэн үндэсний байгууллагын чуулганд ажиглагчаар оролцохыг дэмжсэн байр суурь баримталж байгаа. Харин Хятад улс бол мэдээж одоо энэ байдлыг эсэргүүцэж Тайвань бол бүгд найрамдах хятад улсын нэг хэсэг гэдгийг удаа дараа Вашингтонд хандаж анхааруулсан. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын чуулганы эхэнд Америк Хятад болоод бусад улс орнуудын хооронд асуудал хурцаар яригдах болов. Энэ нь одоо цар тахлыг дарах чармайлт гаргахад олон улс нэгдмэл байр суурьд хөрхөлт хүндрэлтэй одоо нөхцөл байдлыг үүсгэж магадгүй гэж ажиглагчид одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын чуулганы өмнө ус таамаг төвшүүлж байна. Израилийн парламент өчигдөр ерөнхий сайд Биньямин Нетаньяхугийн эвслийн шин засгийн газрын бүрэлдэхүүнийг батлаж 1 жил гаруй үргэлжилсэн улс төрийн хурдмал байдалд цэг тавьж байна. За Нетаньяху улс төрийн гол өрсөлдөгч төвийн үзэлтэй Бени Ганцтай эрх мэдэл хуваалцах шийдэлд хүрснээр Йорданы баруун эргийн зарим хэсгийг өөртөө нэгтгэж авах амлалтаа урагшлуулах одоо улс төрийн энэ замыг заслаа гэж ажиглагчид энэ үйл явцыг дүгнэж харж байна. Өөрөөр хэлбэл Израилийн ерөнхий сайд Нетаньяху палестинчууд тусгаар улсаа байгуулахаар зорж байгаа Йорданы баруун эргийг Израиль өөртөө нэгтгэхийг санаархаж байна. Тэрээр тангараг өргөхдөө Йорданы баруун эрэгт бүрэн эрхээ тогтоох асуудлыг 7-р сарын 1-ний засгийн газрын хурлаанаар оруулна гэж мэдгдсэн нь үүнийг нотолж байна гэж ажиглагчид үзэж байна. За палестинчууд мэдээж энэ асуудлыг эрс эсэргүүцэж Израильд хориг тавихыг олон улсад хандаж уриалсаар байгаа. Биньямин Нетаньяхугийн энэ байдал ойрогт орнуудын хурцтмал байдлыг өдөөх эрсдэлтэй болж байгааг ажиглагчид онцолжээ. Улс орны бүрэн эрхт байдлын асуудал нэн тэргүүн тавигдана. Учир нь миний бие сүүлийн 3 жил гаруй хугацаанд хувийн шугамарч төрийн шугамарч үүний төлөө ажилласан. Йорданы баруун эргийн зарим хэсгийг өөртөө нэгтгэх Израилийн төлөвлөгөө буруушаасан олон улсын эрүүгийн шүүхийн шийдвэр үндэслэгүй гэж үзсэн Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн даргын байр сууринд би талархаж байна. За эрх мэдэл хуваалцах тохиролцооны дагуу Биньямин Нетаньяху эхний 18 сарын хугацаанд Израилийн засгийн газрын эрхийг үргэлжлүүлэн барина. Дараагийн 18 сард нь тэрээр эрх мэдлээ Бени Ганцад шилжүүлж өгөх юм байна. Энэ 18 сарын хугацаанд өмнө нь зэвсэгт хүчнийг удирдах байсан Бени Ганц Нетаньяхугийн засгийн газарт батлан хамгаалахын сайд бөгөөд ерөнхий сайдын орлогч сайд гэсэн одоо албан тушаалыг хавсарч хашна. За 18 сарын дараа яг энэ зарчмаар Нетаньяху Ганцын албан тушаалыг авах юм байна. Бид өөр гэсэн засгийн газрыг байгуулж ажиллана. Энэ нь дахин сонгууль явуулснаас илүү хялбар шийдэл байх болов. Бидний аль аль нь хэцүү шийдвэр гаргасан. Гэхдээ Израилийн ард түмний хувьд бол зөв шийдвэр юм. Израилийн эвслийн шин засгийн газар 36 сайттай тангараг өргөсөн нь тус улсын түүхэнд хамгийн олон сайттай засаг болж байна. За өдгөө 70 настай Биньямин Нетаньяху Израилийн хамгийн удаан хугацаанд засагласан ерөнхий сайд юм. Тэрээр 2009 онд засгийн эрхийг авснаас хойш одоо тасралтгүй ерөнхий сайдын албыг ашиж байгаа. Гэхдээ энэ сарын 24-нд авилах хэл ахвал авсан итгэл эвдсэн зэрэг одоо олон зүйл ангаар түүнийг шүүх хурал бас болж магадгүй юм байна. За гэхдээ тэрээр өөрт нь үүсгэсэн эдгээр одоо зүйл ангиудыг бол няцааж өөрөө одоо ямар нэгэн байдлаар буруугүй гэсэн байр суурь илэрхийлж байгаа маа. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээлэл хариун чимэг тавхан дөрвөлээ хөтөлбөрийн төгсгөлд орой өдрүүдийн нийт нутгийн цаг агаарын мэдээ танилцуулъя. Өдгийн шөндөө 10 өдөртөө 24 градус дулаан. Улаангом шөндөө 11 өдөртөө 27 градус дулаан байна. Овд шөндөө 12 өдөртөө 26 градус дулаан. Алтай шөндөө 7 өдөртөө 20 градус дулаан байна. Улаангом шөндөө 7 өдөртөө 24 градус дулаан. Тосонцэнгэл шөндөө 6 өдөртөө 24 градус дулаан. Баяхонгор шөндөө 10 градус өдөртөө 21 градус дулаан. Мөрөн шөндөө 8 өдөртөө 24 градус дулаан. Хатгал шөндөө 1 градус өдөртөө 18 градус дулаан. Цэцэрлэг шөндөө 7 өдөртөө 22 градус дулаан. Хар хорин шөндөө 8 өдөртөө 20 градус дулаан. 12 шөндөө 9 өдөртөө 20 градус дулаан. Булган шөндөө 4 градус өдөртөө 22 градус дулаан. Дархан хот шөндөө 6 өдөртөө 24 градус дулаан. Эрдэнэ хот шөндөө 6 өдөртөө 20 градус дулаан. Чойр шөндөө 6 өдөртөө 22 градус дулаан. Сүхбатар чөндөө 6 өдөртөө 20 градус дулаан. Зүүн хараа чөндөө 4 өдөртөө 21 градус дулаан. Зуумод чөндөө 5 өдөртөө 19 градус дулаан. Багнуур чөндөө 3 өдөртөө 20 градус дулаан. Чингис хотод чөндөө 6 градус өдөртөө 22 градус дулаан. Баруурт чөндөө 8 өдөртөө 21 градус дулаан. Чавсан чөндөө 8 өдөртөө 22 градус дулаан. Мандалгой чөндөө 9 градус өдөртөө 23 градус дулаан. Далан задгад чөндөө 11 өдөртөө 24 градус дулаан, Хамбогд чөндөө 12 өдөртөө 26 градус дулаан. Сайн шанд чөндөө 11 өдөртөө 24 градус дулаан. Замиуд чөндөө 10 өдөртөө 25 градус дулаан. Нийслэл Улаанбаатарт чөндөө багвар үүлтэй 6 градус дулаан, өдөртөө үйлшин 21 градус дулаан байна. Ирэх үзэгчтэй бид та бүхэн цагийн үр мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаараа хүргэлээ. Та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.